Монголчуудынхаа орой амгалан айлтгах Монголын үндэсний олон нийтийн телевизийн цаг үзэл бодол ярилцлагын нэвтрүүлгээ эхэлж байна. Би өнөөдөр нэвтрүүлэгтээ улсын их хурлын гишүүн Сүхбаатарын Батболдыг урилаа. Та чи ингэхэд би сая Монгол улсын ерөнхий сайд байсан гэж хэлэх гэснээ болчлоо. Та чи хэдхэн ерөнхий сайд үлээ? Биш одоо тоогоор ярих юм бол 26 л гэж. 26 дахь ерөнхий сайд. 26 дахь юм байлээ. Би ерөнхий сайдыг ингэж асуусны учир гэвэл өнөөдөр бид нар ер нь хүн болгон л одоо өнөөгийн нөхцөл байдалд их тодорхойлдогддог болчихлоо шүү дээ. Нэг хэсэг нь өнөөдөр Монголын эдийн засгийг өхлүүт байна. Нэг нь эмнэлэг твтэж байна. Нэг нь баг комд орчлоо гэдэг. Ингээл өвчтнөр бол янз бүрээр тодорхойлж байна л да. Та ер нь юу гэж тодорхойлох вэ? Ер нь бол одоо эдийн засаг муу байна. Тийм муу байна. Олон үзүүлэлтүүд бид нар энийг амаар ярих зүйл биш л дээ. Одоо тоо, баримт, статистикээр л ярина шүү дээ. Тэгээ одоо аливаа юмыг бас ярихдаа харьцуултаар ярьж таарна. Тэгэхгүй бол энэ сайн ч юм уу муу ч юм уу гэж нэг өөр үетэйгээ харьцуулж ярих хэрэгтэй болно шүү дээ. Тэгээд үзэх юм бол өмнөх жилүүдтэйгээ харьцуулж таараа. За одоо бидний ярих дуртайгаар манай засгийн газрын үетэй харьцуулж таараа. Тэрнээс өмнөх засагтай харьцуулж таараа. Тэгээ үзэх юм бол эдийн засаг маань өсөж бууж явдаг л да. Гэхдээ энэ 4 жил бол огцом доошо бууж явна. Уруудаж явна. 2011 онд бол 17.5 хүртэл өсөж ирсэн. Тэрний өмнө жил нь 10%-тай. Тэгээд тэр үед Дэлхийн банк валютын сан бол ингэж тооцож ирсэн. Монгол улсын эдийн засаг ирээдүйн одоо нэг 10-аас 15 жилдээ хэрвээ тогтвортой хөгжлийн бодлого барих юм бол өсөх юм байна. Өсөхдөө 10-аас 15%-аас буухгүйгээр өсөх юм байна гэсэн судалгааг бол одоо Монгол улстай хамтарч ажилладаг олон улсын валютын сан Дэлхийн банкнаас гаргаад ингээд тавьцсан л да. Гэтэл одоо 4 жилийн дараа юу болов гэд харахаар нөгөө таамаглаж төсөөлж исэн одоо бидний хүргэсэн төвшин нөгөө одоо бидний зорж байсан бөгөөд олон улсын банк санхүүгийн байгууллагаас таамаглаж төсөөлж байсан зүйл маань шал өөр тийш явчихсан. Доош явчихсан. Эдийн засаг бол өнөөдөр бүр доош ороод гадаадын хөрөнгө оруулалт гэдэг юм нь бүр үндсэндээ байхгүй болоод. За эндээс соёлоос шалтгааныг асууя. Тэгэхээр за байдал нэг нь тийм болчлоо. Та муу байна гэдэг нь бол түрүү миний ерөнхийдөө нэг эдийн засгаа өвчтөн гэж хараад байгаагийнхаар бол та бол ер нь л доройтсон байна гэж. Доройтсон байна гэдэг нь өвчтнөр хэлэлтэй тэгвэл юу бол тун тарахын байна. Тун тарахын байна. Тун тарахын байна гэж хэлдэг нь. За би нэгэнд тэгээ одоо томьёол юм тий. Энэ эмч биш учраас одоо ерөнхийдөө ер нь одоо тарахын гэдгийг л их хүч оруулж хэлж байгаа юм тий. За тэгвэл одоо шалтгаан гэдгээ учир энэ. Тий. Шалтгаан уу? Тий би түрүүн үгэндээ хэлчихлээ яг. Шалтгааныг бол янз бүрээр тайлбарлахыг оролдож байгаа юм. Ялангуяа манай арчсан намын нөхдүүд бол эрх баригчдын зүгээс ярьж байгаа шалтгаан бол тийм надад хангалттай сонсогдохгүй байна. Дэлхийн зах зээл дээр одоо нүүрс зэсийн үн ханш унчихсан. Тийм учраас энэ одоо ингээд зүгээр л унчихлаа л гэж байгаа. Тэр нөлөөснөг бол тодорхой хэмжээнд нөлөөсөн үнэ. Нөлөөсөн. Тэгэхдээ тэрнээс илүү чухал гэдэг юм уу алдаатай бодлогын алдаатай зүйлүүд байсан байгаа гэж би бол боддتي. Бодлогын алдаа юу засаглалын алдаа? Бодлогын алдаа. Тий. Ийм тодорхой хэмжээнд засаглалын ч алдаа. Тий. Тэгээд тэрийг бол юу гэж би хэлж яах гэхээр ер нь бол энгийн үгээр хэлэх юм бол итгэл алдсан. Ер нь итгэл алдсан. Ард түмний итгэлийг алдагдуулсан, хөрөнгө оруулагчдын итгэлийг алдагдуулсан. Товчхондоо хэлэх юм бол найдвартай тогтвортой түнш байж чадаагүй. Засаг маань. Түншлэгчийн хувьд, засаглалын хувьд, бодлогын хувьд. Бодлогын хувьд юу гэж хэлж байгаа нөхөр ер нь бол аливаа засаг бол мэдээж хэрэг одоо арчсан нийгэм сонгуул явна, олон цөөн болно. Гэхдээ улс орны хөгжлийн эрх ашигын үүднээс ардын нам бол хамтраад асуудлуудаа шийдээд урагшлая гэдэг ингээд шийдэжсэн жишээ вэ. Гэтэл олон хол чадаагүй мөртлөө одоо нэг тийм олонх болчихсон юм шиг аашилж, тэрнээс байтугай аашилж, бүлгийг байгуулж өгөхгүй, засгийнхаа одоо бодлогыг хийж өгөхгүй,
хяналтгүй байх, ийм зарчимгүй байх асуудлыг анханасаа ингээд одоо хүч төрөх маягтай явуулсан нь өөрөө гараан дээрх алдаа гэж бодож байгаа нэгдүгээр. Хоёрдугаарх нь бол ер нь аливаа засгийн газар үйл ажиллагаагаа хэрэгжүүлэхдээ өмнөх засгийн газрынхаа үйл ажиллагааг залгамж чанарыг хадгалж явах хэрэгтэй. Залгамж чанарыг хадгална гэдэг бол өөрөө улс орны тогтвортой хөгжлийн урт хугацааны хөгжлийн бас үндэс суурь. Залгамж чанарыг хадгална гэдгийг зөвхөн бүх юмын дураагаа явна гэсэн үг биш шүү дээ. Сайн зүйлүүдийг нь улам боловсронгуй болгоо хөгжүүлээд явах хэрэгтэй. Алдаа дутагдал байх юм бол тэрийг засаж залруулад явах хэрэгтэй хэлээд. Тэгээд энэ дээр нь хариуцлага янз бүрийн асуудал байх юм бол тэрийг тусдаа яриад явдаг ийм асуудал байх хэрэгтэй гэж үзэж байгаа. Яг энэ холбогдуулаад нэг асуулт байна. Тий. Та 2009 оныг л эргэж санах гэдэг нь л да. Ерөнхий сайд боллоо. За энэ бол би нэг тийм олон эдийн засгийн үзүүлэлтийг хэлж мэдэхгүй байна. Ямар ч үсэн долларын ханшвал 2000 руу өгсөн байсан үл шүү дээ, тий. Тэгээд би зүгээр хувь хүний талаас танд нэг асуулт тавих гэсэн. Та сая залгамж чанарын тухай ярьлаа өмнөх засгийн газруудын. Тэгэхээр одоо энэ өнгөрч байгаа 4 жилд бол Алтан уяг сайдын засгийн газар шинжилгээ гэж байгаа бол сайхан бэлэг сайд шийдлийн гэж штэ. Тэгэхээр нэг ерөнхий сайдад нэг бодол байх нэ дээ. Юу гэж нэрлэхтэй гол нь биш. Нэг яаж эндээс гарах уу гэдэг. Та хүнийхээ хувьд тэр бас л айхтар эдийн засгийн дэлхийн хэмжээний эдийн засгийн хямрал болсон үед таны хувьд ямар бодол байсан бэ? Тэгэхээр бол энд нэг тийм одоо ерөнхий сайд болгон өөрийнхөө одоо бодлоор ч юм уу эсвэл одоо нэг өөрөө тэг онцлох гад товоох гад хийдэг зүйл бас биш л дээ. Энэ бол систем байх хэвээр, технологи байх хэвээр, тогтвортой, ойлгомжтой, нээлттэй итгэл төрүүлсэн юм бодлого байх хэвээр. Тэгэхээр энийг бол ер нь альва юм ч гэсэн одоо хоёр хүнд найзлахад ч гэсэн хоёрын дэ бас итгэж ээж, түншилж ээж, хоёр аж ахуйн нэгж компанич тэр ер нь хоёр улс ч тэр бүх юм тэрэн дээр л суурилна шүү дээ. Тэр нэг нэгнийхээ алдааг нууж хаана гэсэн үг биш. Харин тэрнийгээ зас залруулаа явах хэрэгтэй. Тэгээ яг тэр зарчмаар л бид нар хандсал да. 2009 онд бол ер нь нийгэм олон улс дайрч тэр хямралтай, нийгэмд ч тэр ер нь санаа зовлттой энэ эдийн засгийн хямрах нь байна. За хамгийн наазахын жишээ бол одоо банк санхүүгийн салбар хямрах нэ. Иргэд маань хадгаламжаа одоо банкнд хийцэн байт нэг банк дампуурчвал яах вэ? Банк дампуурчвал миний хадгаламж одоо эрсдэлд орно. Тэгэхээр ер нь банкнаас мөнгө татах уу гэдэг асуудал гарч ийн шүү дээ. Тэгэхэд бол хэрвээ банкнуудаас иргэд хадгаламжаа татаад эхлэх юм бол банкны салбар хямралд орно. Ерөөсөө 2 өдрийн дотор дампуурчдаг гэсэн. Тэгээд банк дампуурчих юм бол дагаад бусад салбарууд банк ч өөрөө тийм зангилаа салбар учраас бусад эдийн засгийн салбар, аж үйлдвэр, бизнесийн салбар хүндрэлд ороод тэр нь хямрал руу бүр хүчтэй хямрал явна. Тэгэхээр тэрэн дээр ямар асуудал байх ёстой гэхээр яаж хүмүүст, нийгэмд, иргэдэд, бизнест итгэл төрүүлж тайвшруулах хэрэгтэй вэ? Та яаж тайвшруулах? Тэгэхээр энэ дээр бол ямар асуудал гэхээр итгэл төрүүлэх асуудал. Тэгэхээр бид нар бол яг энэ бол Баяр даргын ерөнхий сайд байх үед ч гэсэн бид эхлүүлж исэн, миний хувьд үргэлжлүүлж исэн энэ ажил бол ерөөсөө банк засгийн газар иргэдтэй тайван байцгаа. Засаг өөрөө иргэдийнхээ банкны хадгаламжинд баталгаа гаргана. Тэр юм учраас та нар авах гэж одоо сандрах хэрэггүй. Энийг бол одоо бид эдийн засгийн зөв эрчимтэй бодлого явуулж иж эдийн засгаа сайжруулна, банкнуудынхаа үйл ажиллагааг тогтвортой болгоно гэдэг ийм л зорилт төвшүүлээд баталгаа гаргасан. Тэнгүүт за 10 түүз юм байна гэдэг шиг 10 засгийн газар байна гэд иргэд бол банк руу тэр процесс бол үндсэндээ зогссон, сандрах процесс. Эхэлсэн байсан уу? Ер нь эхлэх хандлага руу гарсан байсан шүү дээ. Зарим салбар банкнууд дээр одоо ямар ч үйл хадгаламж зүйлэг бас зарим банкнууд байсан тийм очрлоод эхэлж исэн. Тэгээд тэнгуут хүмүүс за 10 түүз юм байна гэдэг юм ойлголт. Тэрний дараа бол бид нар ямар бодлого барьсан гэхээр ер нь гадна дотны хөрөнгө оруулагчдад зах зээлийн үн ханш сайн байна, болж байгаа нь сайн. Одоо нүүрсзээс одоо Монголд хөрөнгө оруулах. Гэхдээ бид нар та нарт өрсөлдөх чадвартай, ил тод, найдвартай ийм орчин бий болгож өгнө гэдгийг нээлттэй одоо сурталчилгаа хийж, зарлж одоо тийм найрсаг одоо арга хэмжээнүүд авч хэрэгжүүлсэлтэй. Тэгэхээр энэ эцсийн дүндээ итгэл төрүүлэх асуудал. Тэгэхээр бид бол тэр энэ засагт дээр, энэ улс дээр, энэ салбар дээр ажиллаж болох юм байна. Энд хөрөнгө оруулж болох юм байна. Эднэртээ түншилж болох юм байна гэдэг үүссэн. Тэгэхээр энийг бид нар бол цааш нь яаж авч явах хэрэгтэй гэхээр тогтвортой, итгэлтэй бодлого болгож, тогтвортой хөгжлийн бодлого болгож явах хэрэгтэй гэдэг энэ бодлого руу оруулж ирсэн. Тэгээд энэ 4 жилийг бид нар бол харьцангуй тогтвортой ингэж хөгжлийн бодлого яваад ирснийг нь
сая тасалцаг 4 жилийн одоо үзүүр дээр нь шинжилэл хийнэ гэж хэлээд тогтвортой явуулнаа, засаж залруулаад урагшаа энэ хөгжлөө явуулна гэх юм бүгдийг өөрчилнө гэдэг ийм одоо юм тавьж ирээл тэнгуут хүмүүс чинь эн чинь юу нь юу болох нь хүлээ харцны за дээр нь ч бас тэр үн ханьж унчглаа энийг өөр нэг жоохон хүлээсэн дээр байна шүү гэдэг ийм зүйл рүү орсон шүү. Тэгээ манай сая зарим их хурлын гишүүд ярьжсэн Австралид очиод чи Хүрлбаатар тэр Немагийн их хурл баяр сайхан дээр ярьжсэн Австралид очиод хөрөнгө оруулагчтай 2 жилийн өмнө уулзсан чинь яг ба үн ханьш бол нөлөөлөх. Гэхдээ бид нар бол танай засгийн хөрөнгө оруулалтын бодлого энэ одоо хөрөнгө оруулалтыг хөгжүүлэн дэмжих бодлого энэ түншлэлийн бодлого чинь ер нь засгийн бодлого чинь хэр ойлгомжтой, хэр тогтвортой, хэр одоо найдвартай байх гэдгийг л харж байгаа. Тэгээд сонгуул өнгөртөл бид нар бол одоо хөдөлгөөн хийхгүй харнаа гэсэн байна. Тэгэхээр энэ бол өөрөө бас нэг үзүүлэлт болж байна шүү дээ. Та энэ Монгол Ардын хувьсгалт намаас байгуулсан үрийн ажлын хэсгийг ахлагчаар ажилласан юм байна шүү дээ, тий? Ардын намаас. Ардын намаас, тий, Монгол Ардын намаас. Тэгээд би таныг нэг улс төржихгүйгээр нэг хариулт хэлээсэй гэж хүссэн. Өнөөдрийн энэ үүргээд байгаа энэ хэмжээ маань Монгол улсын одоо үнэхээр аюул дуудах тийм хэмжээнд хүрсэн гэж та хэлэх үү? Юу гэж хэлэх үү? Зарим одоо манай эдийн засгчдын хэлж байгаа ингээд нийт өрийн дүнгийн зээлийн дүнгийн авч үзэх юм бол ер нь хямралд орчихсон орнууд тухайлбал одоо бүр гректэй харьцуулж ярьж байгаа шүү дээ. Ийм зээлийн түвшинд одоо хүрчихсэн зарим талаараа илүү гарцсан байна гэж байгаа. Тийм учраас энэ бол гарцгаа байхгүй одоо том эрсдлийн дохио үүсгэж юм л да. Эрсдэл үүсгэж байна. Ийм аимшигтай юм ярихаар л одоо яандал гэж бодогдох юм. За 17 оноос өрөө төлөөд эхэлнэ. Тэгэхдээ одоо ийм нөөц өрөө төлж эхлэх нөөц Монголд бий юу? Гэхдээ одоо таны нэг ярьслага байгаа шүү дээ. Өрийг өрөөр дарах нь шараа архиар тайлахтай их хэцүү хэлж шүү би. Шараа архиар шараа тайлахтай адилхан гэж ярилцлага өгсөн байсан шүү дээ. Тэгээ яах вэ? Ер нь бол тэгэл одоо өрийг өрөөр дараадах сайн зүйл биш шүү дээ. Дээр нь ер нь бол би өөр арга байгаа юм. Өөр арга нь одоо бол санхүүгийн хатуу санхүү эдийн засгийн хатуу сахилга баттай болох асуудал. Одоо нэгдүгээр ажил. Энэ бол тэгээд нэгдүгээр ажил. Одоо бол бид ингээд ер нь өрөөр дарчих гал ер нь амлсан янз бүрийн юм одоо эргэж нөхөрдөх нь ойлгомжгүй төслүүдийг хэрэгжүүлэх гэдэг ингээд зээл нэмж авах асуудал яриад байна шүү дээ. Гэтэл бол бид бол одоо санхүүгийн хатуу сахилга баттай болох хэрэгтэй байна. Энэ юу хэлж ирэхээр магадгүй одоо валютын сан Дэлхийн банктайгаа хөтөлбөрөөр яриад за яг одоо бид нар ийм төвшөнд эрсдлийн төвшөнд ирлээ. Бид одоо цааш нь санхүүгийн хариуцлагатай сахилга баттай ийм одоо горимж шилжих шаардлага үүслээ. Тэгээ энэний дагуу мэрэгжилтнүүдээс суулгаад манай сангийн яам Монгол банк эдийн засгчдаас засгаас оролцоод мөн одоо энэ банк санхүүгийн олон улсын банк санхүүгийн байгууллагын валютын сан эдрээс оролцуулаад ингээд дүгнэлт гаргуулад тэгээд дунд хугацааны наадзах нь хөтөлбөр гаргах хэрэгтэй. Тий. Дунд хугацааны хөтөлбөр гаргаад тэгээ одоо юу гэдэг нь зүг чиг заах луужинтай болох хэрэгтэй. Тэгэхгүй бол ингээд өдөр хоног одоо тайрсан нөгөө одоо өдөр хоногийг өнгөрөөсөн арга цаасан тэгээд энэ бодлого өөрөө цаашаа бол бүр илүү хямралд явуулах нь. Тийм учраас сахилга баттай өртөг зарлаа хэмнэсэн өөрөө нэмж тавихаа болсон зарим одоо зүйлийг зарцаасан зогсоосон зайлшгүй юмудаа болоод үргэлжлүүлсэн ийм одоо хариуцлагатай сахилга баттай бодлогыг эхлүүлэх бас нэг зайлшгүй шаардлага үүснэ гэж бодож байна. Сахилга баттай байх, санхүүгийн сахилга баттай байх гэдэг дотор л та энэ өрийг дарж цаашдаа яах тийм нөөцийг хараад байгаа юм байна гэж ойлгож байна. Энэ бол зайлшгүй хийх ёстой зүйл нэг хэсэг нь шүү дээ. Эдийн засгаа одоо сэргээх, эдийн засгаа эрчимжүүлэх те эдийн засаг дээр хувийн хвшлийн оролцоог нэмэгдүүлэх зээл тавих биш гадаадын шууд хөрөнгө оруулалтыг бид нар дандаа зээл тавьж иж асуудал шийдэх гэдэг шүү дээ. Хөрөнгө оруулалтыг хөхүүлэн дэмжих бодлогыг нэг одоо маш онцгойлж тавих хэрэгтэй. Энэ улс энэ засаг энэ салбарт хамтарч ажиллаж болох юм байна. Эдгээр нэг хэсэг нэг ингээд жоохон нэг нэгнээ үгүйсгээд
янз бүрийн одоо өөрчлөлтүүд алдаанууд гаргачлаа. Одоо эрх хүчнийг сургамж авсан байх. Тэгээд энэ дээрээ ер нь ойлголцож байгаа байх. Тэгээ энэ бодлого нь одоо бол эрх хүч эднэр эргээд нэг одоо савлаад байхгүй байхаа гэж одоо итгэл төрүүлэх хэрэгтэй. Хоёрдугаар юм бол. Тэгэнгүүт итгэл төрүүлнэ гэдэг бол өөрөө шууд хөрөнгө оруулалтыг нэмэгдүүлнэ гэсэн үг. Дотоодын бизнесээ дэмжих, банк санхүүгийн хүүг бууруулах, мөн одоо шууд гадаадын хөрөнгө оруулалтыг татах ажлыг хоёрдугаарт нь хийх хэрэгтэй. Гуравдугаарт нь бол ер нь банк санхүүгийн салбар дээр үйл ажиллагаагаа бол нэлээд тийм бас нухацтай авч үзэж дэмжих, нөгөө талаар зээлийн хүүг бууруулах, бизнесийг дэмжих бодлогыг хөрөнгөний зах зээлийг хөгжүүлэх бодлоготой уялдуулж явуулах хэрэгтэй. Бид ч ерөөсөө дэлхийн зах зээл дээр бол бизнесийг дэмждэг асуудал чинь 50% банкнаас 50% хөрөнгөний зах зээлээс явдаг. Тэгээ манай засгийн үед чинь энэ нөө Лондонгийн хөрөнгөний биржийг авчираад яг одоо энэ дэлхийн жишгээр дугуйг дахин бүтээхгүйгээр хийе. Хөрөнгөний зах зээлээс хөрөнгөө босоодаг энэ тогтолцоог нь одоо бий болгоё. Тэр менежментийг бий болгоё. Тэр ноу хау системийг оруулъя. Тэр дэд үтсийг бий болгоё гэд ингээ явж исэн ажил нь дахиад нөгөө шинжилгээний бодлогын хүрээнд алга болоод дахиад л одоо эн чинь нэг л багантай банктай болчиход байна. Тэгэхээр хөрөнгөний зах зээлийг хөгжүүлэх тэр шилэн данс гэж төрийн байгууллагууд байдгийг бол аж ахуйн нэгжүүд байгууллагууд ч гэсэн нээлттэй болгож хувьцаагаа одоо гаргаж арилжаалдаг. Гадаадын хөрөнгөний биржүүд дээр дотроо хийдэг. Энэ томоохон компаниуд Эрдэнэт ч байд юм уу, Mobicom ч байд юм уу, одоо том компаниуд нь энэ дээр хөрөнгөний зах зээл дээр хувьцаагаа гаргаж яадаг. Энэ дээрээ эдийн засгийн эргэлт бий болгодог ажлыг хийх. Гэвч олон ажлууд байгаа байхгүй юу? Би таны яг ингээд яриг чи сонсон чинь 4 жилийн өмнө битээр ярилцахад ярьжсэн санаанууд яг дахиад давтагд. Яг 4 жилийн өмнө ярилцаж байгаа юм шиг санагдчихэж штэ. Яг ийм. Яг тэгвэл эн чинь өнөөсөө тогтвортой хөгжлийн тухай би ярьж штэ. Тэгэхээр шул дугуйг дахин бүтээх тухай яриаггүй. Би тэр 4 жилийн өмнөх юмнууд чинь зөв зүйтэй явж исэн зүйл 4 жил алга болчиход одоо энэ чинь хэрэгтэй юм сайн юм аваад хийгээч гэдэг л асуудал. Хэрэггүйг нь засаж залруулаа яв гэдгийг чинь одоо болтол тэгээд орхигдуулаад байгааг л би дахиад ярьж штэ. Тийм. Ярьж байгааг чинь одоо тэгээ та энд нэг гадаадын шууд хөрөнгө оруулалтын оруулагчдын итгэлийн тухай ярьж байна. Одоо оюутлахын далд юу эхэлж штэ. Өчигдөр мэдээгээр харж хахад их том юм эхэлж байгаа юм шиг ингээл нэрэ залуучууд ажилд ороод ийшээ маха юу гэдэг лээ? Өгөөл. Маха өгөөл. Тэгэл сүү цагаайдаг өгөөл эхлүүд нэрээ янда гэсэн нэг тийм бодол төрж энэ маань хэр одоо нэг тийм тэр итгэлийг төрүүлэх хүчин зүйл болж чадах уу? Жишээлбэл энэ ажил 4 жилийн дараа одоо өнөөдөр та ярьж байгаа биш. Тэр 12 оны дараа л явж явах ажил байсан байхгүй юу? Уг нь. Тий. Тэгээд гинт 4 жилийн дараа энийг одоо баг зэрэгээр засаад сэргээж штэ. 12 оны юу дараа бол оюутлахын гэрээн дээр засаж залруулах зүйлээ яриа хэлцээгээ хийгээл. Тэгээд оюут толгойн энэ одоо үйл ажиллагааг та нар хийдэг ажлаа хий. Гэхдээ бидэнд ийм асуудлуудаар ярих зүйл байна аа. Энэ дээр бидэнд эргэлзээтэй байна. Энэ дээр бид нэр эргэж ярих асуудлууд байна. Тийм зүйлийг манай засгийн газрын үед хийж ирсэн. Гишүүд санал тавиад бид нар хувь нийлүүлэгчдийн гэрээнд өөрчлөлт оруулж ирсэн. Зээлийн хүүг оюутлахын гэрээнд 12 байсныг нь 6 болгож ирсэн. Гадны одоо 3 дахь улсын төрийн өмчийн оролцоотой компанид Монгол хувьцаа зарж болохгүй гэж өөрчлөлт хийж ирсэн. Гэхдээ оюутлахын ажлыг бид нар зогсоогоогүй шүү дээ. Гэтэл бол тэр ажлыг хүчээр зогсоож хүндрэл үүсгээд тэгээ бүр хэдэн жил 4 жилийн дараа тэр ажлыг эргээ сэргээнэ гэдэг бол маш их цаг хугацаа алдаж байгаа. Маш их одоо тэгтээ одоо нэг мэдрэгдэх энэ одоо энэ тэр түрүүч яадаг сургамж маань тэр. Тэгээ одоо энэ маань мэдээч хэрэг бас нэг л хэмжээний наашилж итгэл үүсэх энэ мэдрэгдэх ямар нэгэн хэмжээнд тэр ч бас л эерэг зүйл болно шүү. Тэгэхээр энийг бол би цааш нь одоо тогтвортой ойлгомжтой яваасай л гэж бодож байна. Тавал би нэг сургамжийн тухай таасаа хэлжлээ шүү дээ. Сургамжийн тухай асуунгаа би таны одоо нэвтрүүлэгтээ урьдчаад асуух ёстой. Заавал нэг асуултын тухай асуух гэдэг л да. За өрөө тавьж эхэлсэн. Бид нар өнөөдөр өр тавьсан гэж өр тавьж лээсэн тухайга та ярьчлаа шүү дээ. Чанарын тухай ярьлаа. Чалкогийн өрийг бол одоо өнөөдөр бас их зарим нь буруутгадаг. Зарим нь одоо ингээ бид нар маш их зовжийн чалкод ингээд өрөө төлсөр байгаа. Тэгээд 21 мянгаыг болоо таныг эхэлсэн үний нэг гэж үздэг. Та энэ дээр юу гэж хэлэх вэ? Тэгээ энэ дээр бол их ойлгомжтой байгаа шүү дээ. Энэ удаа ярьж ирсэн. Нэгдүгээрт нь 2 нам сонгуульд мөрийн хөтөлбөрөөр дэвшүүлээд нэг нь одоо 1 сая төгрөг өгнө гэд Эрдэнэ хөв, нөгөөх нь 1.5 сая төгрөг өгнө гэд ингээд уралдаад сонгуульд орчихсон. Оролдоод орж ирээд хамтарсан засаг байгуулгаад их хурлаараа тогтоол гаргаад одоо хүлчилсэн. Энэ одоо асуудлыг засгийн газар шийдээ гэд их хурлын тогтоол гаргацсан.
Тэгээ бид бол энийг авч хэрэгжүүл шийдэхдээ ер нь яаж шийдэх ёстой болоо гэдэг дээр нэлээд бодсон л доо. Зүгээр одоо ингээд аваад хийх асуудал байх юм уу? Энэ ер нь бас нэг улс орны хөгжлийн ирээдүйтэй холбож хүмүүстэйгээ, иргэнтэйгээ амьдралтай холбох хэрэгтэй гэж үзсэн. Тэгээ бид нар туршлага судалсан. Ер нь нэлээд олон газар явж үзсэн их хурлын гишүүд маань одоо засгийн газрын яамд маань тэгээд Норвегийн одоо хөгжлийн санг судалсан, Аляскийн хөгжлийн санг, Шинэ Зеландын ингээд олон сангууд үзэж байгаад ер нь одоо баялагын их усрээс олсон орлогоо яаж ард түмэндээ хуурилд юм бэ гэдгийг нэлээд нухацтай судалж үзээд тэгээ бид нар бол хүний хөгжлийн сан гэж байгуулъя. Хүнээ дэмжсэн хөгжлийг л хийх ёстой байна. Эдийн засгийн өсөлт гараад байгаа. Тэр нь мэдээж хэрэг одоо дээд бүтц зам харгуй бус тэмийг хөгжүүлэхэд зарагдчих хэвээр. Гэхдээ хүндээ яагаад наалтахгүй байна гэдэг асуудал хөндөгжсэн. Хүнд наахын тулд яаж наах вэ гэдэг асуудлыг хэрэгжээд хүний хөгжлийн сан байгуулъя. Тэгээ хүний хөгжлийн санд бол уул уурхаагаас орсон тэр нөөцийн төлбөрөөс болсон орлогын хувийг оруулаад тэрийг хүний хөгжилдөө зарцуулъя гэж. Тэрийг бол бэлэн мөнгө олгох ажил. Дээр нь бол боловсрал оюутны тэтгэлгэнд өгөх ёстой. 500 мянган төгрөг өгжсэн оюутнуудад эмнэлгийн үйлчлэгэнд өгөх асуудал. Цаашдаа орон сууцны 8% хүүтэй зээлрүүгээд тэгээ ажлын байр бий болох энэ асуудлууд руу уйж өгье гэж. Ингээ хүний хөгжлийн сангийн тухай хуулийг батлаад хүний хөгжлийн сан гэж байгуулад энэнгээрээ оруулаад 21 мянган төгрөгөөр тарах ажлыг зохион байгуулсан. Нэгдүгээр ажил. Мөн оюутан залуучуудад өгөх тэтгэлэг бүх юмаа явуулж өгсөн. Тэгэхдээ энийг бол бид нар өндөр хүүтэй богино хугацааны зээл авч хийгээгүй. Хэдийгээр одоо амаргүй байсан ч гэсэн оюут толгойн татварын урьдчилгааг авч тодорхой хэсгийг наасан. Чалко компаниас 300 сая долларын зээл авсны 200 саяыг нь энэ одоо хүний хөгжлийн сангаар дамжуулж сая 2 намын мөрийн хөтөлбөрийг хэрэгжүүлэх, их хурлын тогтоолыг хэрэгжүүлэх энэ ажил руу оруулсан байна. Тэгэхээр энэ бол бид нар нэлийн системд эдгээрийн төлбөр нь бол түүчийн хэлдгээр эргээд зээлэр төлөх биш тэр нүүрсээр нь төлөх. Нүүрсийг олборлоод тасралтгүй олборлоод тэрийг хүчээр ажлын зогсоохгүй олборлоод төлчих юм бол тэр газар байгаа баялгаараа төлөөд дуусгачих энэ ажил. Одоо тэр ажил харамсалтай тасалтаад удаж байгаа ч гэсэн эргээд нэг нөхөдөө явж байгаа юм шиг байна. Тэр нь бас нэг нааштай. Гэхдээ тэрийг уулна тэр ачлалтын зогсоохгүйгээр төлөө явцсан бол эдийн засгийн ачаал болохгүй нүүрсээр төлөөл явах ажил. Тэгэхээр бид бол энийг хийчихэд тэгээ ямар дүгнэлт засгийн газар хийсэн гэхээр ер нь бол бүгдэнд нь хавтгааруулахын зохимжтой биш вэ? Нэгэнд намын хөтөлбөрүүдийг хийсэн. Зорилттой хэсэг рүү явуулъя. Энэ баг орлоготой хэсэг рүүгээ өрх толгойсон эмэгтэйчүүд өндөр насны руугаа явуулъя гэдэг энэ бодлогыг нэгдүгээр хэрэгжүүлэх хэрэгтэй гэдэг дүгнэлт гаргаж авсан сургамж. Хоёр дахь юм бол бид нар ер нь өнгөрсөн засгуудад хоёр засаг дээр бид нар судалгаа харжсэн зүгээр зарим талаас улс төрийн өнгө аяс харж байгаа. Гэхдээ бодит тоо баримтна. Мягмбын их бол засгийг тэргүүлж явах үед цалин тэтгэврийг бол одоо хамгийн сайн нэмжсэн. Манай засгийн үед бол цалин тэтгэврийг бас одоо 2 дахин нэмжсэн. Ийм л зүйлүүд байгаа. Ардын нам засаглалыг одоо удирдах явах үед ард түмэнд цалин тэтгэвэр тэтгэмжийг бодиттойгоор нэмэгдүүлж ирсэн ийм л зүйл байгаа шүү дээ. Өнгөрсөн 4 жил цалин тэтгэвэр тэтгэмж бодиттой нэмэгдсэн үгүй бол нэг тийм мэдрэгдэхгүй байгаа шүү дээ. Тийм хүмүүс өөртөө хариулах байх. Тэгэхээр би энэ 21 мянгаыг ярьсны учир бол ингээд л бэлэн мөнгө амлж уралдаж болохгүй юм байна гэдгийг асар том сургамж аваад хуулиар баталгаажуулж хорьсон тийм үү? Тий. Бид нар тэрийг бол хүний хөгжлийн сан болгож энэ хувилбарыг нь энэ одоо олон улсын жишг туршигдсан ирээдүйгээ чиглэсэн хүнээ дэмжсэн хөгжлийн сан болгоод тэгээд тэрийг зорилттой хэсэг рүү бүр нарийсгаа зорилттой хэсэг рүү болгох ийм сургамжийг бол бид нар бас авсан л та. Тэгээ одоо арчсан намын нөхдүүд маань болон эрх баригчид бол энийг бас цаад утгаараа өгөөсөхгүй ижил төстэй ирээдүйн хөгжлийн сан гэдэг ер нь бол санаа нь бол нэг имийг одоо нэг тийм нэг юу солих нэр солих ажил бас явагдаж штэ. Тэр хүрээнд бол яг зарим агуулгуудын хувьд бол зөрүүтэй зүйлүүд бий. Гэхдээ үндсэн зарчим нь бол ижил ийм одоо хөгжлийн сан болгоод явж байгаа. Ер нь бидний зорилго бол хүнэл дэмжих хэрэгтэй. Хүнийхээ хөгжлийг дэмжих хэрэгтэй. Өрх гэр бүлийн амьдралыг дэмжих хэрэгтэй. Алсын зорилго нь ерөнхийдөө нийгэмд нэг тийм дундаж давхаргын хүчтэй зөнгөлсөн нийгэм болох хэрэгтэй гэдэг л төрийн бодлого байх хэрэгтэй гэж үзээд байгаа байхгүй. Янз бүрийн вариантаар л явж байна. За энэ бол Чалкатай холбоотой тэр 21 мянган асуудал байла. Би бас нэг юм асуусан танаас. Ердөө одоо хэдхэн хоногийн өмнө энэ офшорын бүс данстай гэдэг нэг баахан юм болсон. Тэгээд та бол тайлбарлсан л да. Энэ бол офшор бүс данстай байх
компани хувьцааг худалдаж авсан асуудал гэж тайлбарласан. Тэгэхдээ та яагаад нэг тийм яарад энэ ингээд одоо бол хүмүүс ойлгож эхэлж байгаа шүү дээ. Та яагаад нэг тийм яарад хэвлэлийн баг хурал хийчихв? Тэрийг ер нь шуудга хэлэх ёстой гэж бодсон юм уу? Нэг хүмүүс нэг эд бүжигнаал нэг асуудлыг нэг ойлгож амжаагүй байхад нь та шууд хэвлэлийн баг хурал хийсэн шүү дээ. Ер нь бол тэр юу гэж хэлж ийм хэрэг бидэнд бол одоо нуух хаах юм уу? Буруу зүйл байхгүй учраас тэг нээлттэй байна гэдгийг л илэрхийлж байгаа. Нэгдүгээр асуудал. Хоёрдугаарх нь бол тэр асуудал гараад маргааш нь юу болсон гэхээр тэр одоо Панамын цаасан дотор Баттулд гэж хүний нэр байгаагүй. Нэггээр хэлэх юм бол Баттулд гэж хүнд офшор данс байхгүй байна. Тэр мэдээлэл нь одоо урд өдөр нь гарчихсан мэдээллийг бид нар буруу ташаа ойлголт үүсэх учраас энийг бол няцаалтын өгөх ёстой, зөв ойлголтын өгөх ёстой гэдгийг зарчмаар хийсэн. Дахин хэлье. Тэр Панамын офшор гэдэг 49 хүний жагсаалтан дотор Баттулд гэсэн хүний нэр байгаагүй, Цогтбаатар гэсэн хүний нэр байгаагүй. Тэрэнд ороод нөгөө сөрч буюу хайж үзэхээр тэр Баттулд гэсэн хүний нэрээр тэр данс, тэр компани гарахгүй байгаа. Тэгэхээр энэ бол бид энийг бол тайлбар хийж ойлгуулах хэрэгтэй гэж үзсэн. Болсон юм нь бол одоо гадаадын хөрөнгө оруулалт Монголд бүртгэлтэй. Толгой компани офшорд бүртгэлтэй. Гэхдээ Монголд бүртгэлтэй, Монголд хөрөнгө оруулалт хийж Монголд үйл ажиллагаа явуулж байгаа цаашдаа хөрөнгөний зах зээл дээр гаргана гэсэн компани хувьцааг санал болгосныг 18 мянган долларын 21 сая төгрөгийн багахан хувьцааг авсан асуудлыг өөр асуудалтай ингэж хутгалдуулж тавьсанд нь бид нэр тайлбар гэж байгаа. Тэгэхээр энэ бол хувьцаа худалдаж аваад зарах асуудал. Энэ ямар ч офшортой холбоотой. Тэгэхээр энийг одоо биш юм аа. Та бол энэ хөрөнгөний зах зээл хувьцаа худалдаж авах энийг ойлгодог хүн. Одоо зүгээр жирийн үзэгчтэй хувьд бол офшор бус данстай байх. Тэнд бүртгэлтэй компани хувьцаа эзэмших хоёрын ялгааг татлан товчхон хэлэх гэж. Ер нь бол одоо ингээд оюу толгой компани бас тэр бүсэд бүртгэлтэй компани Монгол Улсын засгийн газар 34% эзэмшиж байгаа. Тэгээ энэ 5 толгой MMC компани бас одоо офшор бүс бүртгэлтэй компани Монголын үндэсний компаниуд монголчууд хувьцааг нь эзэмшиж байгаа компани. Одоо ингээд Монголд оруулсан хөрөнгө оруулалтыг ингээд би тоогноос үзлээ л дээ. 14 тэрбум орчим доллар орж ингэж байгаа. 10 тэрбум нь гадны одоо томоохон компаниуд, янз бүрийн жижиг дунд компаниуд тэр татварын чөлөөт бүсээр дамжуулж хөрөнгө оруулалтаа хийсэн байгаа. Энд бол буруу зөрүү зүйл байхгүй. Ганц асуудал нь юу гэхээр энд хэрвээ хувьцаа авж байгаа бол улс төрчин байна уу, бизнес байна уу, ялангуяа улс төрчид нээлттэй их үүсвэрн цэвэр ойлгомжтой мөнгөөрөө л хувьцаагаа аваад тэрийг одоо борлуулад тэрийг хөрөнгө оруулалтын мэдүүлгэнд бүртгүүлээд ингээд явж явах асуудал бол өөрөө хэвийн асуудал. Энийг хөрөнгө оруулалтын их үүсвэр нь ойлгомжгүй мөн одоо нууц далд маягаар хийсэн зүйл юм бол энэ хууль зөрчсөн асуудал. Тийм учраас энэ бол буруу зүйл болно. Бидний хувьд, миний хувьд бол нээлттэй нэрээрээ өөрийнхөө одоо Алтай холдинг компанийнхаа ашигаас аваад нээлттэй хувьцаа худалдаж аваад хийж байгаа ийм зүйл цаашдаа ч гэсэн хөрөнгөний зах зээл дээр ийм үйл ажиллагаа явагдах нь нээлттэй хуулийн дагуу цэвэр их үүсвэр одоо хууль ёсны мөнгөөр хийх нь бол зүйтэй зүйл. Буруу далд нууц бохир мөнгөөр хийх юм бол энэ хууль зөрчсөн асуудал гэж хэлж байна. Бас нэг асуудал байна. Бид нар одоо энэ жирийн үзэгчид одоо би ч гэсэн ингээд хэвлэл мэдээллийн имийг л гаднаас нь харж байгаа хүний хувьд нэг юм хоёр сони юм сонсож байгаа байхгүй юу? Одоо энэ жил гэх юм ер нь энэ хоёрын хугацаанд инхээр намрын инхээр гэж хүн нэвтрүүлэгт сүү атуулд надаас 5 толгойг авъя гэж хэлсэн. Ингээд нэг үг хэлжтэй. Тэгсэн дараа нь элбэгдэрж ерөнхийлөгч Баттулга орж ирээ 5 толгой би авъя гэж хэлсэн. Гээд бас нэг үг хэлжтэй. Энэ хоёрын би бодол тэр элбэгдэрж ерөнхийлөгч Баттулгын тухай асуухгүй байна. Үнэхээр тийм болсон юм уу? Та энэ дээр хариулт өгч чадах уу? Таны ойлголт буруу ойлголт байна гэж би бодож байна. Тий. Яг гэвэл тэгж бол би Баттулд авъя гэж хэлсэн гэж яриаггүй л дээ. Тий. Эн чинь ямар учиртай гэхээр би чинь одоо 92 оноос бизнесийн салбарт хүчээ үзэж одоо бас Монголдо нэлээд одоо боломжтой олон хүнийг ажлын байраар хангаж байгаа бас найдвартай татвар төлдөг ийм томоохон хувийн одоо компани байгуулсан Алтай трейдинг компани, Алтай холдинг компани гэж. Тэгээ энэ компанитай 1998 онд намайг бизнесийн салбарт байхад би 2000 онд улс төрд орсолдог.
5 толгойн орд газрын лицензийг эзэмшиж байсан Монгол компани ирээд монголчууд хамтраад ажиллая гэсэн ийм санал тавьсан. Тэгээд бид бол энэ том төсөл юм байна, ачаал нь хэцүү юм байна гэд харин гадаадынханд энийг зарахгүйгээр тэндээс нэг хүрз нүүрс авахгүйгээр хадгалж агаад тэгээ ер нь бол энэ төр засгийн оролцоо хэрэгтэй байна гэдгийг тухайн ерөнхий сайд нартай Мегомбийн хөл дарга ерөнхий сайд байсан, баяр дарга дараа нь ерөнхий сайд болсон ярьж агаад ингээд ер нь төрдөө шилжүүлж өхөн зүйтэй юм байна. Дан одоо компаниуд дийлэхгүй юм байна. Харин компаниудын хийсэн ажлын тэр одоо нөхөн төлбөрийг олгох нь зүйтэй. Лицензийг бол төр засаг өөрөө энийг одоо ард түмний нийтлэг эрх шиг хүрээнд хийх ёстой гэдэг ийм одоо цагийн одоо модны үгээр их юм бол эх оронч сэтгэлгээгээр төрдөө ард түмэндээ өгөх ажлыг бол би санаачлаад дэмжиж ингээд өгсөн. Энэ ажлыг хийсний энэ ажил хийгдсэн. Энэ ажил хийгдээд тэрний дараа бол засаг дээр энэ 1072% ард иргэдэд одоо хүртээх ажлыг ч гэсэн тухайн үеийн засгийн газар, манай засгийн газар, манай тэр үеийн улсын их хурал тогтоож шийдвэрээ гаргаад ингээд ард түмэндээ нийтийн одоо эрх ашгийг хангасан ийм ард түмний жинхэнэ одоо хүсэл эрмэлзэл сонирхлыг илэрхийлсэн төсөл болгоно гэдэг ийм зорилт төвшүүлээд ингээд тавьсан. Тэгээд тэрний дагуу их хурлын 39 дугаар тогтоол, үндэсний аюулгүй байдлын шийдвэр, засгийн газрын шийдвэр гараад энэ ажлууд яг тэр жамаараа явах хэрэгтэй байтал тэр ажил маань харин явахгүй дахиад холион бантан болоод ингээд энэ нэг ийм юуны маргааны сэдв болчихсонд би харамсаж байгаа юм. Тэрнээс шууд яг энэ их хурлын батсан тогтоол, засгийн газрын шийдвэр, үндэсний аюулгүй байдлын зөвлөмжөөр асуудал шийдэгдээд явбал ийм одоо бодлон маргаан үл ойлголцол наан цаана гарсан юм гарахгүй учиртай юм байна. Тийм учраас энэ бол нөгөө асуудал шийдэгдэг үед тойроод гарч байгаа за нарийн дээрх юм бол хов живэн гэх юм уу, эсвэл одоо цуу ярианы гэх юм уу, эсвэл одоо тийм зарим хүмүүсийн амбиц хүсэл сонирхлыг ярианууд гэж ойлгож байна. Одоо ингээд бид нар ч одоо бас бие биендээ хандаж байгаа хэлж байгаа үг энэ төр бол үнэхээр зарим юмыг төрөгдөлд оруулахаар л байна л та. Тэгээ хэвлэл мэдээллийн энэ дээр ямар ч шүүл төргүй ажиллаж байгаа. Энд ч бас бидний бурууч байгаа бах. Би за энэ мэтийн асуудлуудаас гадна би одоо жоохон улс төрийн нэг ганц хоёр асуулт тавьсан. За энэ чинь саяхан Монгол Ардын хусгад намтай нэгдэх нэ гэдэг нэг баахан асуудал яваад инглээ. Тэгээд би яг тэр үед одоо ардын нам Монгол Ардын намын гол лидерүүдийг яг ямар байр суурьтай байгаа бол гэж би их бодож исэн байхгүй дотроо. Тэр үед бүгднтэй ямар тэгэж ярилцах боломж олцсон. Би одоо танаас энийг асууж байна. Та намайг юу гэж бодож байсан? Би зүгээр асууж исэн. Би сонирхож та дотроо бодолтой байсан гэхээр би бас танаас асууж шв. Би харин яасан бол гэж би бодож исэн. Би бол их ойлгомжтой байгаа. Тий. Би анх энэ Монгол Ардын нам гэдэг нэрээ одоо уугуул нэрээ сэргээх энэ ажлыг зохион байгуулахад намын даргын хувьд хамгийн их одоо үүрэгтэй идэвхтэй оролцсон хүний нэг мэдээж хэрэг. Тэгээд одоо энэ цаг үетэйгээ нийцэж одоо бид нар чинь хувьсгалт нам гэдэг нэрийг бол социалист нийгмийнхээ үед тавьсан тэр үеийн нийгмийн үзэл бодол зарчимтай нийцж исэн нэр шүү дээ. Яг Монгол Ард улс бол тэр үед бүгд найрамдах Монгол Ард улс бас болсон. Тэгээ 92 онд бид нэр шинэ тогтолцоо шинэ нийгэм рүү ороод Монгол улс өөрийнхөө нэрийг бүгд найрамдах Монгол Ард улс гэсэн энэ шинэ тогтолцоонд орохоор Монгол улс гэдэг нэрээ сольсон. Яг улс төрийн намын хувьд бол бас одоо энэ сэтгэлгээний одоо нийт нийгмийн уур амьсгалын өөрчлөлтийг дагаж яваад ингээд ардын нам гэдэг нэр солих ажлыг бол 90-ад оны сүүлээр манай намын одоо үеийн удирдлагууд гишүүд бас дэвшүүл тавьж исэн. Тэгээд хилцүүлээд бас дэмжлэг аваагүй цаг нараа болоогүй байсан байх нь шүү дээ. Тэгээд бид бол одоо ер нь 20 дугаар 21 дугаар зуун гараад энэ одоо шинэ нийгэм тогтолцоо төлөвшөөд арчлалын соёл одоо бэхжээд арчлалын институтууд одоо төлөвшөж байгаа энэ үед арчлалын одоо дараагийн шат руу орно. Тэрнтэй уялдаад улс төрийн намын шинжилэл мөн одоо уламжлал мөн чанараа хадгалах хэрэгтэй гэдэг ингээд ардын нам нэрээ сэргээхэн зүйтэй гэсэн асуудлыг бид дэвшүүл тавьсан. Энийг намын их хурлаараа намын гишүүд маань одоо үндсэндээ санал нэгтэйгээр 98% гэдэг саналаар бид нэр өөрчилсөн. Тэгээд бид бол энийг өөрчлөөд өнөөгийн цаг үе арчилсан тогтолцоо нийгэм өнөөгийн сэтгэлгээ одоо хувьсгалт гэдэг үгээр явах биш жинхэнэ одоо ард түмний нам юм аа
гэдэг агуулгаараа хөгжил дэвшлийн төлөө нам түүх уламжил тусгаар тогтлын уламжил юм а гэдгээр явна гэдгээр ингээд бид нэр өнөө цаг үетэйгээ хөлийн нийцүүлсэн ийм нэр, ийм агуулга, ийм үзэл баримтлалаа болгож бид нар бас өөрчилсөн байна. Тэгэхдээ Монгол Ардын хувьсгалт нам бол бидний одоо бас тасарчлалгүй нэг хэсэг юм. Ардын нам бол өөрөө Монгол Ардын хувьсгалт намын эхлэл бөгөөд түүний үргэлжлэл юм а гэдгийг дүрмдээ нэлээд сайн зааж өгсөн байхгүй юу? Гэтэл бол дараа нь улс төрийн үйл явдлууд болоод ингээд Монгол Ардын хувьсгалт нам гэдэг зүйлийг хуулиар хэдийгээр бүртгэхийг одоо хуулийн зөрчилтэй байсан ч гэсэн бүртгээд ийм шинэ нам гаргачихсан. Тэгэхээр мэдээж нийгэмд бол ямар асуудал үүсэж байгаа. Хувьсгалт нам маань гээд нэгдүгээрт зарим төөрөгдөж исэн гишүүд байсан, зарим нь энэ нэрэндээ дасал болчихсон хүмүүс байсан. Мөн энэ дээр суурлаад бас шинэ улс төрийн тоглолтууд хийлгээ гэсэн өөр улс төрийн хүчнүүд байсан. Тэгээ энэ бүгд дээр бол манай намын одоо нөхдүүд нэр бүхий хүмүүс мэдж байгаа. Шинээр намыг зохион байгуулалт нэрийг аваад явчихсан. Тэгээд би бол юу гэж бодож байдаггүй гэхээр өөрийн ч асуулт нь энэ намын ардын намын гишүүд, ардын намын үзэл баримтлал мөн одоо Монгол Ардын хувьсгалт нам дээр энэ нэр болон өөрийнхөө үзэл бодлоор дэмжиж очсон хүмүүс бол угшлан нэг юм аа. Мөн үзэл баримтлал нь нэг юм аа. Аль аль нь зүүн төвийн зүүнний чиглэлийн намууд ер нь нийгмийн чиг баримжаатай л ийм намууд бид бол социал демократ баримжааг сонгосон байхгүй ардын нам. Тэр ер нь бол ижил төстэй платформтой, ижил төстэй суурьтай, ижил одоо нэг угшилтай, нэг одоо хүсэл эрмэлзэлтэй намууд дээр нь дарга нарын одоо болон тодорхой улс төрийн хүчнүүдийн тоглолтууд байна гэдгийг бол ойлгож ирсэн. Учраас ер нь хамтрах ёстой гэдэг байр суурийг би барьж ирсэн. Тэгээд би 2012 оны сонгуулиар энэгээр даргатай би уулзж ирсэн. Хамтрая. Энэ бол одоо бид нэг зүг чиглэл рүү харж байгаа намууд гэд би тэр үеийн манай намын удирдлагуудтай айч уулзуулж исэн. Тэгээд бид нар бол яг ялалт байгуулан чиж аль тал нь бодож исэн байх. Тэгээд олонхороо бас дэмжлэг авч чадаагүй. Хамтрая гэдэг асуудлыг ер нь тал талаас бас ярьсан шүү. Энэгээр дарга тэр. Тэгээд энэ асуудал бол дэмжлэг авч чадаагүй. Тэгээд бид бол бас сургамж авсан. Одоо аль нэг нь олонх болоогүй л дээ өнгөрсөн сонгуулиар гэхдээ бид нэр цөөнх болсон. Тэгэхээр энэ дээр бол таны авсан сургамж юу вэ? Тэгээ саяын үйл явдал дээр би одоо тэрийг ярьж байна. Тэгэхээр тэндээс тэр бол зарчим дээр бол би угаасаа нэг л зарчим дээр бас нэг угшил нэгтэй, үзэл бодол нэгтэй хүмүүс хамтарч ажиллах хэрэгтэй гэдэг. Тэгээд саяын асуудал дээр ч гэсэн би бол хамтрах хэрэгтэй. Ер нь бол миний яг цаана бодож байгаа бодол бол энэ хоёр нам нэгдэх хэрэгтэй гэж бодож байгаа. Тэгээ яг л энэ нэг зүг чиг рүү харж байгаа нэг одоо угшилтэй нэг хүсэл эрмэлзэл нэг улс төрийн ихтгэл өмчлөлтөөр байгаа ийм одоо маск гişүүд байгаа шүү дээ. Манай нам дээр маск нэх байгаа ч гэсэн задарлын эсрэгэл юм л да. Тодорхой хэсэг нь бол нэлээд бага хэмжээтэй ч гэсэн гэхдээ ижил төстэй ийм одоо үзэл бодолтой хүмүүс Монгол Ардын хувьсгалт нам дээр гişүүд дэмжигч болцсон байгааг бид нар бол суураараа нэгдэх ёстой, нэг зүг харах ёстой. Хамтарч улс орны хөгжлийн төлөө ажиллах хэрэгтэй гэдэг ийм бодолтой. За нэвтрүүлгийн маань цаг дуусах гэж байна гэж надад өгч байна. Би ингээд нэг асуулт тавья. Та бол гадаад харилцааны сайдаар ажиллаж байсан хүн. Тэгэхээр амар жаргал гишүүн бол бас ерөнхий сайдаар ажиллаж гадаад харилцааны сайдаар ажилласан. Мань хүний хэлсэн нэг юм байгаа байхгүй. Бид өнгөрсөн 25 жилд 2 хөршөө хойшин тавьчихсан. 2 хөршөө ойлгож сураагүй байх гэж хэлсэн байхгүй юу. Тэгэхээр та бол гадаад харилцааны сайд байхдаа таны тухай бас зарим тодорхойлолтуудыг сонсч ирсэн. Тэр олон улсын олон томоохон гүрнүүдийн ашиг сонирхлыг бас цуглуулж чадчихсан хүн гэдэг. Тэр та яг энэ 2 хөршөө хойшин тавьчихсан бид ойлгож сураагүй байх гэсэн амар жаргал гишүүний өдөр өөрийнхөө төвлөлтийг хэлж байна. Би бол энэ дээр амар жаргал гишүүнтэй санал нэг байна. Нэг талаасаа. Нөгөө талаасаа илүү тодруулж хэлье гэж бодож байна. Ер нь бол Монгол улсын гадаад бодлогын үзэл баримтлал дээр хоёр хөрштэйгээ бол бид нэр гадаад харилцааны түншлэлийн хамгийн дээд хэмжээнд тэргүүлэх ач холбогдол гэж харилцаж ирсэн, харилцаж байгаа, харилцаж байх ёстой гэж одоо нэгдүгürt хэлэх хэрэгтэй. Иймч байх ёстой байна. Хоёрдугаарх нь бид нар дэлхийн улс гүрнүүдтэй бас нягт хамтарч ажиллаж явах ёстой. Тэрэн дээр намайг гадаад харилцааны дэд сайд байхад бид нар энэ бодлогын одоо юуг анх гаргаж ирсэн. Эрдэнэжлүүн сайд бид нар бас баг болж ажиллаж байна. Тэр засгийн газар энэхүү дарга тэгэхээр ерөнхий сайдаас ер нь 3 дахь хөршийн
үзэл баримтлал гэж гаргана. Тэгэд хоёр одоо хөрштэйгээ бодлого тэнцвэртэй бодлого явуулъя. А дээр нь 3 дахь хөршийн одоо үзэл баримтлал буюу Америк нэгдсэн улс, Европ, Япон, Солонгос одоо бусад орнуудаа ингээд бид нар ийм 3 том тулгууртай байх хэрэгтэй. Энэ 3 том тулгуур маань баланстай байх хэрэгтэй. Аль нэг нь ингээ бүр хитэн давмгайлсан яасан биш. Тэгэхээр ер нь бол аливаа зүйл бол амьдралч тэр штэ, харилцаач тэр хүмүүсийн нэг нь хит давмгаалцсан, нэг нь хит дээш нь доош нь орсон юм чинь тогтворгүй байдаг. А бид бол ийм 3 том тулгуур дээр балансыг байлгах хэрэгтэй гэж боддог. Тэгэхээр энэ балансыг л улс төрийн харилцаанд ч тэр, хөрөнгө оруулалт худалдааны харилцаанд ч тэр, эдийн засгийн харилцаанд ч тэр, хүмүүнлэгийн харилцаанд ч тэр бид нэр тогтвортой балансыг авч явж явах нь Монгол улсын өөрийн сонирхолд нийцэж байгаа. За ингээд нэвтрүүлгийнхаа төгсгөлийн асуулт. Тантай би 40 минут ярилцлаа. Энэ хооронд миний дотор одоо энэ ярианаас үзэгчдэд олон мэдээлэл хүрсэн байх. Надад үлдсэн юм бол санхүүгийн сахилга хотын тухай асуудал. Тэгэхээр бид нар одоо бол яадагчулсан даваад гарах хэвээр солилтуудын өмнө зогсож байна. Тэгэхээр ер нь нийтээрээ зөвхөн улс төрчид засгийн эрхийг барьж байгаа хүмүүсээс гадна бид өөрсдөө энийг юу гэж ойлгох юм? Бид одоо нэг өөдрөгөр нэг юм харах хэвээр юу да? Та тэрийг юу гэж томьёолох? Үгүй тэгэл ер нь бол одоо альва шийдвэрийг сэтгэлийн хөдөлгөөнөр бишээ. Судалгаа тооцоон дээр үндэслэн шинжлэх ухааны үндэслэлтэй ийм засаглал байх ёстой л гэж хэлмээр байна. Энэ бүгдээрээ суралцаж энэ суралцъя. Тэгэхгүй бол ингээд нэг нь их оронч болдог, нэг нь их популист болдог, нэг нь их шийдвэрлэгч болдог, нэг нь их шинжлэгч болдог. Энэ юм чинь биднийг бол ерөөсөө үндсэн мөрөөс нь гаргаад байна. Үндсэн мөр чинь өөрөө ойлгомжтой шүү дээ. Угаасаа альва асуудал одоо судалгаа шинжилгээтэй, тооцоотой, логиктэй, зарчимтай л байх асуудал байхгүй. Эннээсээ гараа авчихараа л тэгэл одоо хадуурна гэдэг юм болоод шүү дээ. Хадуурахгүй байх хэрэгтэй. Тэр мөр жимээрэл явъя. За баярлалаа тань. Цаг үйл бол нэвтрүүлгийн удаагийн дугаар өгөр өндөрлж байна. Өнөөдрийн манай нэвтрүүлэгт улсын их хурлын гишүүн Сүхбаатарын Батболд оролцлоо. Анхаарал үзэгчдэд баярлалаа. Сайхан амраарай. Юу юм? Бас нэг юм орсон. Тэр нь энэ бол ажил иргэн. Тэгээд сонгуулийн ярилцлагад 1-2 хийж шээ.